За сайн байна. Өнөөдөр бид хоёр аав охин хоёроо хийх гээд. За энэ удааdaa болохоор ер нь би чинь бас ингээд мөстө ороод нэг семестр сурчлаа. Нэгийнхаа талын одоо үргэлжлүүлээд явж гин. Тэгэхээр ингээд танай үед бас мөстө ярн яаж сурдаг байсан юм? Аав нь бол 5 жил сурсан. За. Мөстө 10 жил багшилсан. Тэр 5 жил сурдаг байсан. 5 жил сурдаг байсан. Тэр үед чи бид нар өглөө нэг 8:20-с чөлөө аваад тэгэл нэг 6 цагаар хичээл ордог. Тасралтгүй орно шүү дээ. Өглөө болгоно хичээлдээ очин тэгэл одоо та нарт яаж орж байгаа арай шинэ маягаар ордог болцсон баг. Бид нар бол харин тэгэж ярихаар ерөөсөө сайн ойлгодоггүй. Яг нөгөө нэг одоо юу гэдэг их сургууль гэхээр чинь ингээ өөрөө хичээлээ сонгоод тэр хичээлээ хуваарьтайгаа ингээ тааруулаад заримдаа өдөр хичээлтэй, заримдаа өглөө, заримдаа орой хичээлтэй ингээд ямар хичээл сонгож байгаагаас шалтгаалаад хуваар нь өөр болоод явна. Одоо өөрөөр хэлбэл оюутан өөрөө хичээлээ сонгох, гэхдээ бас заримын заавал үзэх, судлах ийм програм өгсөн. Тэрнийгээр явж ирсэн. Манайх тэгдэггүй ингээ бүгдээрээ бөөндөө суугаад эхний цаг заа одоо физик тэгээд тэр дараа нь ингээд тэгээд тавьчих. Тэгээд бөөндөө суудаг. 5 жил тавууланд нэг 5 жил ерөөсөө тэгж явсан. Зарим ингээд нэг нийгмийн ухааны хичээл нийтдээ орно шүү дээ. Тэгэхээр нөгөө математик юуны анги, цаг уурын анги мангтай нийлээд арай том дугуй заалмаална гэдэг тэгдэг байсан. Одоо та нарт бол чөлөөт болцсон байна. Тийм ингээд ерөөсөө өөрөө сонгоод ингээд юм. Одоо шинэ нэг үлрэл өнгөрчлөө шүү дээ нэг семестр. Тэн дотор ямар юм сонгож үзсэн, ямар юм. Би хувьдаа болохоор нөгөө миний сонгосон мэргэжлээс шалтгаалаад түүхэд болгон ер нь өөр заавал үзэх хичээл гэж бас байдаг. Тэгээ чөлөөт сонголтоороо бусдыг нь бол ингээд дүргээд явчихсан. Миний хувьд бол би яг өөрөө дуртай сонгосон хичээл маань гэх юм бол шашин судлалын үндэс. Шашин судлал. Тэгээ философийн үндэс хоёр байгаа. Нэг философийн үндэс нь болохоор яг юугаараа ингээд онцлог гэхээр Нью Зеландаас ирсэн Марк ингээд багш ордог. Тэгээд ингээ англи хэл дээр орно гэсэн үг ингээ. Шууд англи дээр орж байгаа. Тэгээд тэрийгээ ер нь бол өөрөө мэдээд бэлтгэлтэй орсон чинь надад л ингээ аюу тийм гоё туршлага ингээ болсон гэх юм уу? Яг юм гадаад их сурвалж сурж байгаа юм шиг гадаад багштай ингээ хүүхдүүдтэйгээ ч гэсэн англиар шууд ойлгоод ингээ болж байгаа юу? Тийм. Ер нь 12 дугаар ингээ уншсан яг англи хэл дээр нөгөө философи уншсан номнууд маань ер нь бас нөлөөлсөн гэх юм уу? Тийм. Тэгээд эхний семестр бол ингээ яг ийм туршилтын маягтай нэг дундаж кредит үзээд тэгээд ачаал нь яхаараа нийхээрэн гэдгийг мэдчихээд энэ семестрээс ер нь болоо за окей гэд нэг бас чийж хүн чинь ингээд нэг орохороо яхаа мэддэг болчихдээ шүү дээ. Тийм болцсон болохоор их кредит үзмээр байгаа үедээ үзээд энэ үлрэлийн онцлогч юу вэ? Ямар хөөчлүүд? Энэ үлрэлт болохоор би айгуу тийм сонирхолтой өөрийнхөө яг сонгосон мэргэжлээ тийм нэг хамаатай биш хичээлээ сонгосон. Тэр нь болохоор астрономи үндэс. Астроном. Одоо орон болоод аавынхаа анаас албас. За. Тэгээд өөр чин харин заавал үзэх хичээлээ. За. Шугамын айлгуураас бид нар заавал үзэх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд тэрийгээ үзсэн чинь бас англи хэл дээр эсвэл монгол хэл дээр ч гэсэн ер нь л үзэх боломжтой ийм хичээл болоод байгаа. Бас гадаад багш орж. Тийм би болохоор гадаад багш дээр нь ороод сонгосон тийм. Хүүхдүүд сонгож байгаа юм байна шүү дээ. Гадаад багштай орох уу монгол багш байгаа ер нь л аягүй. Хоёр хичээл шугамаалгүй. Тийм. Жиж бараг математик физик ангид орсон юм шиг ээ. За. Харин тийм. Гэхдээ зөв суурь юм байхгүй. Харин тийм. Одоо яг угаасаа ихний одоо юу гэдэг их сургуулийн 1 жил бол ерөөсөө тэр чигтээ суурь хичээл үздэг. Бид нар бол угаасаа бас миний сонгосон мэргэжлээс шалтгаалаад би бас 5 жил сурахгүй юу. Тийм. Тэгэхээр эхний жил нь бол ингээд ер нь бол айгүй тийм яг анхных нь одоо тэр байшингийн суурь болох юм уу тийм олон талын тийм ээ. Би бас ер нь танд захиад байгаас чамд захиад байгаа дүүнс захиад нэг ийм жижиг юм аа. Хорвоо ертөнцийг ийм жижиг өнцгөр харахгүй аль болохоор би одоо эрх зүйч болох гэж ингээ зөвхөн эрх зүй гэх юм байхгүй. Тэр астрономоо үзэн, шугамын албараа үзэн, философо үзэн ингээд арай жах өргөн хүрээтэй байж юмыг өргөн хардаг болно шүү дээ. Тэгэхгүй нэг ийм юм дунд чи өсөлтөй шилтэй яаж аа. За болж байна. Одоо сургуультанд тэгээд ямар хөө санагдчих чамд юм. Надад бол гой санагдсан. Тийм манай багш нар айгүй мундаг ихэнхэн дандаа л 10 жилээс дээш багшилж гадсан бүгдээрээ яаж юу хийхээ хүүхдүүдтэйгээ бас айгүй гоё харьцдаг. Заахаа арга барил нь айгүй зөв. Тэгээд PPT ашиглал хүүхдүүдтэйгээ ярилцаал
юу угаасаа яг хамгийн эхлээл эхний хичээл дээр нөгөө нэг удирдгал хичээл гэж байдаг шүү дээ. Тэр хичээл дээр яаж дүнгээ гаргах хинэ тэрээ хитэн ярьцдаг учраас бид нар тодорхой байх тусмаа юу хийх нь мэдрэ ойлгомжтой. Тэгэл тэрнийхээ дагуу юмнуудаа хийгээд сураад явхад бол асуудалгүй болцсон. За болж. Тэгвэл ямар ч гэсэн аав охин хоёр нэлээ их зайтайгаар их сургуульд сурж байж байгаа ч гэсэн тийм ээ бас юм их өөрчлөгдсөн байна. Сайн тал руу өөрчлөгдсөн байна. Манай сургуулийг муулах юм байхгүй юм байна. Тэр үедээ бол Монгол Улсын сургууль хамгийн шилдэг сургууль байсан. Монголд л ав. Гадаад харилцаач гэсэн мундаг. Бидний сургуулийн төвшин ч гэсэн дэлхийн бас нэлээд гайгүй сургуулиуд руу төгсөн юм байсан. Одоо тэгэхээр бас өөрсдөө сайжруулж явж байгаа юм байна. Тэгээ аавынхаа сурж ирсэн сургуулийг одоо үргэлжлүүлээд сураад явж байгаа. Аав нь бас та нарт нэг юм захидагч тань. Та нарт яг одоо энэ хүмүүс цаг хөөе сургууль болохгүй өөрийгөө л гол. Тийм ээ? Багш болохгүй өөрийгөө л гол. Одоо ер нь хаач байсан гэж. Одоо харин англи хэлний сүрчин сайн учраас бас их давгүй байх шиг байна. Аав тэг зүгээр ажиглаад байна. Тийм ээ? Тэр их чухал шүү. Бид нар чиг нэгдүгээр хурц ирэхэд орос хэл дээр ингээд диалект материализм ордог байсан байхгүй. Тэгэхээр юу вэ одоо юу диалект материализм яагаад бас орос вэ гэж яхам тэр үед бол тийм л байсан. Тэгтэл яхав сураал. Тийм. Тэр үедээ эхлээл юу вэ гэж хэлсэн дараа нь дасан зохицол хүн чинь угаасаа хичээгээд явбал болдсон шүү дээ. За миний охин тэгвэл сайхан ингээд сурахаар байл л да сураад эзэмшээ тийм ээ дасаад явж байгаа юм байна. Тийм дасаад л явах тийм. Амжилт хүсье их сургуулийн нэрийг өшөө дээш гаргах тийм ээ Монгол Улсын их сургууль шүү. Аавах нь амар хайртай сургууль.